Тэгэхээр нэвтрүүлэг үргэлжлээд бид мастер суудлын бүрээс дээр ирсэн байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочин маань хэдийнээ суудлын бүрээс сонгогчлоо тийм ээ. Миний машин ч улаан өнгөтэй. Тэгээд бас одоо хүмүүс ярьдаг спорт гэдэг их одоо хэлбэртэй болохоор энэнийд аягүй гоё сонголт ихтэй юм байна л да. Тэгээд нөө нэг спорт суудлууд ч аягүй гоё нэг тийм сет юм шиг тийм гоё суудлууд байдаг шүү дээ. Тэгээд яг ийм материалыг сонглоо. Тэгтээ аягүй гоё нөө нэг заг нь бол яг одоо энэ хүү гоё канттай цагаан канттай тийм ээ. Тэр юм гоё спорт ус машин үндэ залуучууд маа гэсэн юм уу энэ дээр хэлэхэд яг тэр суудлын нэг өрнөл одоо нэлээд бүрсэлдэж штэ яг тэрний шиг л битал байна л да. Тэгээд мэдээж яг худалдаж авсан сийлгсэн нийлүү одоо цааш одоо сууд бол сууж өгдөг ч юм уу те. Би бас нэг өнгөтэй худалдаж аваад сайн ярьж илээ те. Худалдаж аваад тааруулах зүгээр аюугаа надад таалагдсан аахгүй. Тэгээд би хүчээр авч хийсэн чи ёстой болдогч юм бэлээ хүчээсээр одоо хайгдсан суудл юм биш. Тэгээ учраас залуучууд маань мастер суулгын бүрээс зэрэг бас сонголт бол ариун юм байна. Тэгээд би амсаа яг иймэрхүү бүрээс хийлгэж бодсон сонголт маань гэсэн юм байж байна. Тэгм учраас энийг сонгочоод яг энэний цаг нь гоо кант их хэллээ. За ингээд мастер суулгын бүрээсээр одоо өөртөө хэрэг хийх бичгийг өгье тийм ээ. Тэгэхээр мастер суулгын хамт олон маань таны бүрээс захиалгыг авсан байгаа. Тэгэхээр таны бүрээс бэлэн болохоор танир уцтаад за бүрээсээ аваарай гэдэг хэрэггүүд нь Ашинт нэгэд хэн нэштэй тийм. Тийм байна тийм байна. Одоо ямар ч гэсэн бүх хэмжээ идэж шууд мэддэм байх. Нэрсэн тойота сэлгэх. Оо окей тийм мэдлэг байхгүй гэтэл. Тэгээ надруу өөрөө залгах юм байна. Тэгээд бас мастер суулгын бүрээс юм хамт олон бас ажиллах ажиллахгүй болох гоонда хүнд буян бод болж байгаа. Үнэгүй судлын бүрээс хийж гэж байгаа учраас. Тэгэхээр бид мастер суулгын бүрээстэй хамтраад нэлээдгүй хугацаанд жолооч нарыгаа болон за төвлөрсөлт оролцож байгаа. Зочтойгоо бид суудлын бүрээсээр одоо мелаж ирсээр байгаа. Тэгээд мөн манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг Forward Motors компани гарын бэлгийг бас гардуул. Тэгэхээр энд бас нэг зүйл байгаа. Энийг ингээ орчих та. За амжаа та. Таны автомашинд хэрэгцээтэй зүйл байгаа. Торомсны шингэн, үнэртэн, за мөн Forward Motors компани хөнгөлөлтөө өчлүүлэх хэрэг юм бичиг байгаа тийм ээ. Таны автомашинд ямар нэгэн шилбэг хэрэгтэй байх юм бол Forward руу очих нь шүү дээ. Аа окей окей. Би ер нь өөрөө сүлж ирсэл та. Айгуу тийм очир мочир айгуу сүнсүн хэдлүүлж тэгээ бусдуу газар очихоор очир мочир хүлээсээр байгаа айгуу удаан ч юмсан гэдэг тэгтээ форвардтайгаа бас хамт олонд бас баярлаа гэжлээ тэгээ даа бүнт бас ажлын амжилт хүсье аа тэгээ би бас гэж бодлоо тэртээ урд урдны дугаарыг үзсэн боловч та бүхэн юусэн бэлэг гаргахгүй маа гэж би тэгээ би бас өөр юм гэсэн бэлэгтэй хэлээ манай анхны зомг first album гэж зом маань гараад одоо 2 жил болсон байна. Тийм учраас анхныхаа цуг бас таахын бас гардуулъя. Тэгээд хэн болгонд бэлэг өгч би яагаад би нөгөө хүнд буцааж бас хариу бэлэг өгч болохгүй гэж гэдэг утгаараа. Бидний одоо оюуны бэлэг бол ерөөсөө энэ уран бүтээл маань үүдэг. Тийм учраас та бүхэнд бас энэ цомог авсан бэлэгъя. За баярлалаа. Тэгэхээр анх удаагаа бас зочноосоо бэлэг авч байгаад бас би сэтгэл өндөр байна. Баярлалаа. Дараа дараагийн зочиндоо хэлгээд бэлэг гөрөх нь одоо огч нь болох нь шүү. Тэгэхээр дараагийн зочид маань бүгдээрээ бэлэгтэй ирэх нь шүү дээ. За баярлалаа. Ингээд бидний өрлөгийг хүлээн авч би нэвтрүүлэгт маань цаг зав аваа зориулсан оролцсонд баярлалаа. Тэгээ мөн даалгавраа амжилттай сайн гүйцэтгэлээ таны цаашдын уран бүтээл болно. Таны алтан шар зам үлзийтэй холтгоо гэсэн сайхан өрөлийг өргөж байна. За баярлалаа. Ингээд та бүхэнд бас намаг ус айгүй гоё би жолооч гэдэг нэвтрүүлэгтээ уурсан байлаа. Ягаад гэвэл жолооч юм бол бас ингэж арт өмнөд за ийм хэрэг жолооч юм байх шүү гэдэг бас жоохон хэмжээний бас жоохон танилж чадсан да. Баяртай байна. Ямар ч нэг төг тугч унгасангүй нэг ч замын зөвчл гаргасангүй. Тэгээд ямар ч сан залуучууд маань би одоо төрүүнээс хилээд байгаа. Тохон дундор бити дараарэ. Та нар бол өөрсдөө ингэсэн жолооч учраас гоё соёлтой өөрсдөлх юм бол тэгэл замын соёлчин тийш шүү дээ. За ингээд өгчтэй би жолооч нэвтрүүлгийн зочинтойгоо өнгөрөөсөн 2 болон маань харин ингээд өндөрлөж байна. Харин дараагийнхан болгонгаар ирэх мөцөж та бүхэн амтахгүй сайн мэдээж байгаа. Та бүхэнд хэрэгтэй таны автомашинд хэрэгтэй зөвлөмжийг би төрөх болно. Ингээд хэсэг хормын дараа бүгдээ хамтдаа зөвлөхөндөө анхаарлаа хандуулъя.